Одоо нэг шиш мист. Шиш. Энэ шиш нь яж ил буруу учтсан гэх мэт гадаад нөгөө нэг яг шиш гэдэг үг нь би тайлбарлах уу? Ийм юм гээ. Нөгөө оо жиз ахгүй. Тэгвэл нөгөө нэг гадаа Twitch дээр ингээд стрим рүү чинь ингээд лаг юм юм гутна. Яамгууд нь оо жиз гэдэг юм амар шаач байгаа тийм утгатай байхгүй. Тэгвэл Twitch чи гацган англ бизданер үздэггүй байна шүү. Тэнгууд нь гадаад бизданер чи үздэж байгаа шүү. Тэд нь англ хэлээ мэдэхгүй жизээ зөв хийж бичиж чадахгүй. Шиш гшаадсан. Тэгээд тэрээрээ тэгээд шиш нь явсаар гад томроо шиш болсон. Шалт тэнэг үг. Амар кринж үг. Амар үгний алдаатай. Он бол жиз аахгүй. Оо жиз гш.